Сэн дарчглаа. А юм юм энэ дарс. А энэ дарс. За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Болдом байна ээ. Болж байна ээ. За битэр нөгөө нэг өөрсдийнхөө нөгөө кийдэг юугаа? Булаг. Булака кийгээг уус нэлээд удлаа битэр. Тэгээд өнөөдөр бол бас ингээд энэ нэг сайхан өдөр бас юм блок хийчихэ гэж бодоо. Тэгээд өмнөх блока бас яагаад ингээд удаан хийсэнгүй вэ гэдэг тэрнийхээ тухай тайлбар хийх гээд. Тэр ингээд блока эхлүүлчихин. За, өтөр ямар лээс нэгэ байранд ороод ингээд төгсчүүлчихсэн ингээд ингээд төгсчүүлж мөхчүүлээд ингээд кэрэндээ бас ингээд уртсан байна. Тэгээд ингэсэн. Сүйд бол нөгөө нэг хин сүйлийн нөгөө блокын дээр хин дулж нь гүйгээд яваад. Гүйгээд яваад би араас нь гүйгээд нэг дуустдаг. Такси яасан гэхлээрэ манай өнч гүйж яваад урд байсан нөхийг харалгүй тийшээ бидэрч ороод тийшээ тэрчгт яваад орчих. Чи. Нэг кэн нөхрөө орчихсан. Тэгээд ямар нөх вэ? Тараншаан. Тараншааны нөх тий. Тэр нөхрөө дагж ороод. Тэгээ би нөгөө гүйж яваад ямар ингээд хажуудт нь тэрийг тацгаар гарахтаа бичлэг хийгээд альтай нь биш. Хажууд нэг явж исэн нэг кэнийг дуудаад. Э тий. Тэгээд олчонгоо хоёул хамт наас нь өргөж гаргаад. Тэгсэн манай өнийг кэлмэл бас нэг жоохон эвгүй болсон тэгээд одоо бол бас нэг үе бодох юм бол гайгүй олцоод ингээ кэлмэл нь бураалцхаад ингээ байж. Тэгээд ингэсэн. Би нөгөө нэг залуугаа бас өнөөдөр энэ блокын дээр оруулаад бас ийм сайхан сэтгэлтэй залуу байна гэдгийг нь хэлэхэд. Гэртээ нурсан. Гэртээ нурсан. Одоо цаа чи ирж байгаа. Би нэг залгаадах юм заяа. За тий. Тэгээ чи наа тоо яриа. Ига үнэ залууд бас ногоог тэр кюник таншаныс гаргасан баярлаа амь орсон баярлаа гэдээ одоо нэгэ залууд бас кэрхэн сюрприз барь гэж бодож байна. Тэгээд тийм хэлээд байгаа шүү. Наад чинь тэгэхээр аа чилтэн энэ сайн уу? Ахтар. За, минь до хааны өн ахихан нөгөө хайгийг Гэвь чи түрүү хэлсэн шүү дээ уцаар. За тэгээ шууд дахиад ороод ирт нь миний дөө. Тэг шууд ороод ир. Хаалгаан тугшаал ороод ир. За. За, минь дөө ааш та. Гай цаа. За нэг чи ирчээ. Одоо ингэх гээд байгаа. Нөгөө сюрприз ямар ингэлээ? Сюрприз. За, тэрийг ингэдэг гэнэ бас нөгөө нэг энэ блок блок энэ дээр чинь бас нөгөө тим юм оруулах юм бол энэ комисч бас их үздэг гэв. Тэгээд битээр нөгөө яаж сюрприз гэдгээ мэдтгэв. Одоо ороод ирэхээр нь би чи наатаа барьж ий заа юу дэ онголчих. Тэгээ би крэдерын гот нь ингээд шууд барьж аваа тэврээд ингээд цоцогчтэй. Тэгээд нүгэ залууч хаа яаж ийн үеж ийн гэд. Тэгээд ингээд айн гот нь шифри зайлаа гэд. Ингээд хойлоо хилчих. Сюрприз гэж. За мэдхгүй тэгээд тэгээ хилчих. Тэгээд нүгэ залууч орж ирээд бид гурав ингээд үргэлжлээд манай болох ингээд цааш явна. За. За. За мэди ороорэ. За, гутлаа наана тайлаад ороод ир мэдээ. За. Хотын стори. Тэглэ мэдээ. Тэглэ. Одоо өргөдгөө хийж байгаа юм уу? Аа, энэ блогаа хийгээ. За, энэ миний амиг аварт тусалсан чөлтөн. Бас нэг. Аа, яах вэ? За мэдээ зүгээр. Нүд хангахуулаад байна хаа. Зүгээр үнэн дээ. Мэдээ. Яа наа. За энэ усуу. За би яах вэ наа? Мэдээ энэ юм уу? Яа наа энэ кюк толж харах гэж байна. Энэ тэр нэг
Ухаан алцтад унтсан. Би кетерхи чанга очоод байраад авцсан чи энэ. Залуу ухаан алцтад унтчлаа. Тэгэл бооцлоо. Бооцлоо. Тэгэд нөгөө хурц үнэртэй амьхлаар манай гэрд хурц үнэртэй байдгүй. Тэгэд өөрийнхөө аимсыг өнөртүүлж син сэрлээ. Тэгэхгүй бол энэ кү амны хэрэгт орчих юм энэ. Ухаан цай амиа. За ахтаа ястаа уулслаар бид ястаа. За за за. Ямар ширүүн юм ямар чангартай юм бэ ёо. Гэхдээ би тэрийг харин нөгөө чам шигрээ зарах гад юу агаад байгаа. Ямар юм аа? Эй. Прайтич. А тий энд хилээд байгаа. Нэг юм блок молокоро бас нэг юм хийгээд ингээд хүмүүсээр цоглохоор бас яадаг. Ахтаа ястаа уулслаар. Одоо нэг бичээлэх юм аадаг. Тий цагдаас. Гэхдээ харин энэ төр нэг юм насагтаа тэлэх үү. Тий за. Ёо ёо. За ястаа уулслаар бид. Зөв хэлчих юм уу? Та хоёр ийшлэх их чинь нэг сайхан хоол. За тэгчээ. Шүлмөл хоол маань. Кихтэл нэг хоол их. Нэг ийш суу. Зөөл зөөл. Зөөл ийш. Хоттай чи нэг дидштер кино тав. А тэгээ. Минд энэ дэр кино үзэхээ ахын. Оо та хоёр. Оо за за бүр киногоор бүр дидштер үздэг болчих юм. Гэ эн чи үздэг болчих юм. Наа чи минд юу ахгүй нөгөө нэг. Ахыг чи хоёр нь тэндэ. Нөгөө хууча аймагтай багта дидиш бас яа. Гэрд үсэн дидиш өдрс юм уу? Гэвь энэ чинь яри шинээр нь дахиад авна шүү дээ. Энэ чинь ингээд хаан бол хаан аа. Юугаа сурцсан юм ингээд нэг хэрэглээд үдсэн болохоор амар байд юм аа. Тэгээ энэ дийдэж аа энэ үдгэжтэй бас харуулчтэй энэ. Энэ мана дийдэжтэй. Энд дээр одоо хаан тэгэл ингээд нөгөө кино юм уу даа. Угүй тэгээ хамгийн ашиг чадчихж байгаа юм уу тэргээ. Угүй чадлаа. Дахин наадгаж бол гар их нарам хурах шиг. Дулжингаас илүү бид наа. Тэгээд ингэж байгаа хаан нөгөө нэг энэ дээр чи одоо нэг юм урамшуулдаг хөтөлбөр гарцаа. Тэгэд тэр хөтөлбөрт нь тэр заагдсан кино юмнуудаас нь ороод үзэх юм болов уу шээ. Ямар юм бэлээ оролцоо? Юу юу хочдөг байлаа тэр? Машаан. Аа маш. Мөр. Тэр зөндөө олон юм уу тэр? Тэ зөндөө олон юм хочдөг. Тэгэд ах нь яг л да тэр мөр мал нь яг л тэр гол нь энэ хотод ч нэг нэг хөлдөө үйлчлэх юм аа. Ахтны өөрт нэг юм байна. Тэгээ энэ долчондоо бас нэг нэг лада авч игч гээ. Тэр супер шагналт нь бас ладаны эзэн болох юм. Машин, ладагийн машин тий. Уд маань нэг өөр лада шүү. Нэг дээр үе дундуусан лада. Оо тэр шүү, тэр шүү. Тэр чиг бодох. Мэдэн л тэлтэй байв. За. За за. За ингээд ахын юугаа үз. Минд одоо энэ дэс киногоо үзэж байна. Ахын чамд удирглагаа наа. За хүүхд тастаа алж явах гэж. Ахын ингэсэн гэж битгий хэн гээрэ хэлэх үү. За ингээд бидний блогтой самд байгаараа энэ их сайн залуу нөгөө нэг танилцуулаг байжсэн чи нөгөө сүлд долж нь унаад тэгээд мана энэ жилтэм хамт ингээд хажуугаар явж таарад надтай бас хамт гаргалцсан юм ундаг зал. За чи өөрийгөө танилцуулна. За за. За. Хаан өөрийгөө тойрог дөрөв гэдэг нь өөрийгөө. Вэ зүгээр шүү бид энэ ахын гэрт амжилж байгаа юм шиг санагдаад түр наамгүй жүлтэм гэдэг юм аа. Аха. За. Нин то хаан энэ хот ямар ажил хийж байгаа юм бэ? Одоогоор ажиллахгүй байна да. Ингээд одоогоор жоо жоо одоогоор ажиллахгүй. Аа ойртуулад байна. За. Тэгээд ингээд хуваараа ингээд ганц хоёр наашаа чаашаа наашин чаашна гэж оруулаад гаргаалт гэл авчихтээ. Аа. Тэм тодорхой хэрэгэлсэн ажил байх. Тодорхой хэрэгэлсэн ажил юу байхгүй те. Юу нь бол хувийн бизнестэй. Юу нь хүний юм ингээд наашин чаашна. Аа. Зөв зөв. Зөв зөв. Аханаас ингээд таа. Одоо цаад киндэ битэлч. Энд болж байна битгээл. Энэ нөгөө нэг ахишэрх нэг найз байдаг. Аа энэ сай хотод байдаг гэт. Тэгээд танилцаад явах бид хоёрын хотод ирээд уулзаад ингэсэн чи ахич өрсөн жоохон мэнг шаачтал. Шаачлаа. Тэ ах мэнгийн шум бөгччихгүй. Ямар юм бэ энэ нэр нь? Булгамаа гэд манай найзын нэр булгамаа гэд нэг кэх юм байгаа шар юм годгосон нэг охин байгаа. Тэгээд манай хүн яг энд хотод юу хийдгийгээ тэгэхээр нэг тийм хийдэг ажлаа над тодорхой хэлдэг. Шинээр ажилдаг гэдэг ах. Тэгээд ах нь одоо сүйл бодоод энэ нөгөө нэг хог мог цэвэрлээд перфюм бас ингэ яваад байдаг юм болов шинээр бас ах нь нэг гарч хай гэж бодоод чи ахтан бас тэрийг ингээд хайлцаад нэг туслаадах гэж заая. Булгамаа гэж мэдэхгүй юм чи. Ер нь хаяал мэддэггүй. Би мэдэхгүй мэдэхгүй ер нь бол. Тэнт хүмүүс ихтэй одоо ахаа тэр ясан жирийн хүмүүс байгаа штэ ер нь бол. Аа бас эн чин зөндөө юм байгаа бол. Тэр одоо зөндөө хар мянган булгамаа байгаа штэ ер нь бол. Аа тэр за манад олч энэ хараа энэ нөгөө чи бусаа зогсон ш надаа. Энэ босоос энэ дараа энэ нэг кэнд булгамаа гээд долчонд би энэ нэг юу авч гисэн энэ юм битэн юм хосоор юм юм нөгөө сэндрэл гээд нэг хотод энэ дараа буур хэлнэ шингрил гэж
Shangri-La. Shangri-La, Shangri-La яриад юм. А, Shangri-La. Shangri-La яриад юм. А, тэндээс тэндээс ахын ингээд хусаар нэ чин 450 мянга. Яг тийм нэг төрөг нь яах вэ? Тэд хоолны минь кэркэлдэг айгу. Тэг мэг төрөг нь яах вэ? Ингээд аваад гэсэн. Манай энэ зөгч юм бинт. Зөгч юм. Зөгч байгаа чинь. Гоё юм гээ хэлсэн юм. Гоё юм. Гоё. Гоё. За тий. Хотын хэдэн кихнүүдээс уг дутхаарг олцсон байна. Дутхаар дутхаарг олсон. Чи битүүри. Нэг юмнуудыг үдчихсэн аа. Үдчихсэн шүү дээ. Би хоёрыг юм хаяалах. Тий. Тэгээд чал ойр олцсон гэж таарч бас. Ахын бас нэг юм цаахан Монгол цам цавлаа. Гэр зуура өмсөж яхад бас гоё байдаг. Тий. За за ингээд хоол гурлаж. Хэдэн өөр юм танах? А манайх энэ чинь зөндөө олон өөр. Чам яванд танилцуулсан за. За бид гурав ингээ хоол айдлаа. За кино гаан нэцтгээд тэ цохоод айдэ энийг үтдик. За ингээ эхэлч үе нөгөө юм а эхэлцээ явчих. За. За одоо чи жоохон би дандаа ингээ сайн талбарч. А одоо унтнаа. Э ямар юм яаж чаддаг. За бид гурав юу яалаа нөгөө хоол айж дуусчаад манай энэ сайхан сая өмсгтө сайхан чанаад ингээд ийц гоё байсан. Гоё байна. А? Гоё байсан. Гоё байсан гэж юм манай энэ. Энэ хотын хөвгт чи ийм юм иддгүм. Тэ? Хурцчихгүй жоохон гиз мэд чиг байлгаа байц. Ахнаас жоохон кэгжэн таа байгаас тийм бай. Ор дэр засаа. Тэг, тэг. Дулчаа яваад энэ чи ор юмнуудаа засаа. Энэ энэ залууд нөгөө өрөөнд бас ор засаа. Би болох байх. Танай чи. Гэхдээ хана авчихсан хараа унтчих. Ямар юм яриад чи энэ Монгол хүн байж ахындаа ич чи хоноо юу гэж заяа. Ахын тэнд ор юу засаад өгчин. Тэгээд энд усаахан унтаад өглөө бас гурлаа ийшээ гарч гадагшаа гарч угаас. Ахын хоол ийм. За. Энд мэг төрөг санаа зовлох. За яах вэ? За тэгээд ингээд өнөөдрийн блокийг бас ингээд дуусгая. Ингээд манай жилтэн бас айгуу сайн залуу шүү. Тэгээд энэ залууг бас энэ тэнд таарах юм бол туслуулаарай гин. Тэгээд ингээд дуусгая. Балтан Должингийн блок 38 дууслаа. За. Заах нэг юм гисгэл яач бай. Энэ ахаа нэг болцсон болцсон ахаа сая. Бард энэ юм чинь бичээд хараад өлтөө ярь чадахгүй. Дүүн яг үндэ юу хийдэг вэ? Одоо нууц баар. Баар гэж мэдгүй та. Ямар юм аа? Одоо ингэ баар бүжгэлдэг газар. Энэ яг бүжгэлдэг. Аа чи нэгэ диско халаа яриад. Диски клуб л яриад. Диски клубс арай л өөрхтэй нэг жоохон. Мама тэр нөгөө аймаг сумын төв дээр байдаг диско клуб биш. Нөгөө эмхтэн хүмүүс бүжгэлдэг, шалдан бүжгэлдэг. Ямар юм чи наггүй их мэгцэн сонслоо чи юу яриад. Тийм газар ажилладаг. Чи юу? Чи тэнд нь бүжгэлэх юм уу? Гөө хүүхдүүд бүжгэлээд хүмүүс орж ирэх нууцаа бүжгэлээ гаргадаг байхгүй юу? Хоо чи ямар бодлостой байх вэ? Бодлостой биш гэдэг чинь гоё. Ингээд гоё хүүхэн орж ирэх. Хаа чи хараа. Хаа тэгэл одоо ингээд хот хойл шиг ингээд ширнэ сууж тэнгуут ингээд шонгийн урдаар гэл нэг хүүхэн бүжгэлэн. Шалдаа. Хоёр үтсэн бүдгэд очих үтсэн. Гэ чи хаана их чи битгий үлээ. Наач зүгээр алан наач мэдрэл муутай юм биш наач. Тэг яг хоо танд гай гүн гүн гай гүн мөнгө төр байх нь бас гай гүн. Бүжгэлэн. Тэр бахуу гэж хэлсэн. Ахын бол мингэл байсан. Мингэл. Тэг би сая сонсоодсон чинь булгамаа гэдэг юм. Манайд тэг бүжгэлдэг булгамаа гэдэг юм бий. Кин танад тэр юм даа бүжгэлдэг үү? Тийм. Тэгтээ бас. Гой манайд тэр чаддаг юм. Манайд тэр жоохны тийм бижгийн эвслээ эвсэл байдаг үү? Тийм. Тэр чинь бас нэг юм коркийн эвсэл эвсэлтэй хүн бижгэхгүй байх гэдэг. Тэг шалтал байх юм. За тэг хамаагүй дээ. Тэр үеч манайд сонгон газар байдаг. Тийм. Тэг энэ ч одоо ингээд бичээд гарч байгаа одоо тэг. Гүү ахын одоо бичээг. Чин хичээж үд хэлчихдэггүй тийм. Тийм чи зөвхөн яриач. Тэр чи хаа мэд. Аргүйш таха. Одоо хаа хаа мэд тийм чи одоо гарч ирэх. Одоо гарч ирэх. Дулж их чи одоо ингэ нэг над зүрхнийхээ юм уу гэж юм тэр чи та унц тийм. Өглөө болсноо. Одоо ч ажиллахгүй л байна. Одоо хаш та өдрөөс. Одоо хичнэг яг карантин байж тийм. Аа тийм. Аа за тийм тийм зэрэг хойд. Тэр чи ахта. Бид хэлээ наа хичлэхгүй. Хам мэн төрг нь бол өгөн зай. Тэгэл тэгээ яадаг гэнаа. Тэгээд ингээд гамт юм бичгэл. Санжаа бүлээр нэрс. Кивч бүх юм болсон гэдэг гоё ингээд бас. Аа тэр нэг нь бол ахна гэсэн. Чи за ямар ч юм ойлголоо. Гой бүжгэл бүжгэлж гой дэрэж бүжгэл. Аа тэгээд тэн манай булг тэр чи манай булгамаа бишээ зүгээр. Тэгтээ тэр бижгэлдгүй харманган булгамаа гэж яж байна. Гэтэе бас очиод үзэхгүй бас юм жооч магадгүй шүү дээ. Тайм. За тэгэл ямар ч юм ойлголоо. За мэд унтаа. За тий. Одоо 30. За болж байгаа надад орын засаараа надад кюктон дуулаа. Ямар юм яриад байна? Эхдээ энэ ч таслаагүй юм шүү дээ.
дахин бичлэг үзэхийг хүсвэл бидний YouTube хуудсаар ороод subscribe дараарай.